Монголчууд хорт хавдраар нас орохгүй байх боломжтой юм байна. Учир нь гишүүнэ хэмээх шидэт ургамал Монголд ордог. Ийм мэдээ 2014 онд Монголын сайтуудаар гэрлийн хурдаар төгснийг та санаж байна уу? Энэ үнэн гэж юу? За энэ гишүүн гэдэг энэ ургамал нь бол ерөнхийдөө ургах орчны юм хээх тургадаг. Тэгээ бас тийм юу хавар гэдэг юу байхгүй чи ургах орчных голоод байдаг бас ийм энгийн тийм шатсан юм уу тийм юуны сүцээсийн дараа илүү их элбэг ургадаг гэсэн ургамал. Тэгээ энийг сүүлийн үед одоо хорт хавдар буюу тийм хавдрын эсний юунд хүмүүс аягүй хэрэгэлдэг тийм эмийн найрлаганд ордог эмийн ач холбогдолтой ургамал байгаа маа. Тэгээд монголчууд яаж хэрэгэлдэг гэхээр энэний одоо энэ ишээр нь илүү тийм одоо энэ ишийн тастаж аваад энэ ишийг чанж бороо хийж одоо хүнсэнд хэрэгэлдэг. Тэр зүйл маань хангайхан бол маш их хэрэгжилж байгаа юм. Эмийн болоод ийм хүнсний ач холбогдолтой юм ургамал байгаамаа. Гишүүн ургамлыг бол ер нь одоо үндсийн газрын дээд хэсгийн эмчилгээнд хэрэгэлдэг. Ер нь уламжлалт хамгаалах ухаанд бол 5000 жилийн түүхтэй улбаатаагаар энэ эмийн ургамлыг бол хэрэгжилж иржээ. Газрын дээд хэсэгт бол одоо шимшин гэж зүйл би өөрийг хэрэгэлдэг. Навчин нь бол өөрөө хортой байгалийн пестицид гэж хэрэгэлдэг учраас навчин нь бол хүн хэрэгэлдэг. Навчны ишээг бол залуу ишээг бол хүнс одоо ахуйн байдалд өргөн хэрэгэлдэг. Навчны үндсийг ургамлын үндсийг бол жум зүй байдлаар олон мянган жилийн тэртээрээс бол уламжлалт эмийн жорын найрлаганд оруулж хэрэгжилж ирсэн төвхтэй. Уламжлалт хамгаалах ухаанд хэрэгжилж ирэхдээ сэрүүн чанартай тэгээд одоод гэгдсэний үйл ажиллагаа хямрахыг ол засах эмэгтэйчүүдийн өвчин, архаг өвчин, нян өвчин, хортлогыг тайлах, бөөрийн өвчний үед бол тус хэрэгжилж ирсэн байдаг. Харин Европ анагаагч ухааны хувьд бол одоо тухайн бодисоос хэрэгцээтэй одоо нэгдлүүдийг ялгаж аваад хандлах, эдээшмэл, чанмал, нунтаг байдлаар юм уу эсвэл одоо шахмал байдлаар хэрэгжилж ирсэн. Гишүүний анагаагч шин чанарын Шеффилд халилын их сургуулийн бие анагаахын судалгааны төв Scottish Corp судалгааны институт хамтран судалж үр дүнгээ хүнсний хим сэтгүүлд хэвлүүлжээ. Гишүүнийг чанах, жигнэг, шарах, хуурах зэрэг янз бүрийн аргаар боловсруулан хоол хийхэд химийн найрлага нь яаж өөрчлөгдөхийг судалсан юм байна. Тус төвийн доктор Эмийн гишүүн бол хорт хавдрын эсрэг шинэ нэм үйлдвэрлэхэд ашиглаж болох формологийн бодисын их үүсвэр болохыг бидний хийсэн судалгаа харуулсан гэж ярьжээ. За энэ гишүүн гэдэг ургамал бол Монгол орны унган ургамлын нэг байгаа. Энэ ургамал бол маш олон төрлийн химийн бодис агуулдаг. Ялангуяа биологийн идэх бодис агуулдаг. Тухайлбал энэ ургамалд глюкозид гэж бодис байдаг. Глюкозид бол маш хэлбэгтэй ургамал байгаа. Ялангуяа үндсэнд маш их байдаг. Глюкозид нь ялангуяа одоо хоёр том төрөл байдаг. Нэгдүгээр нь танаглюкозид, антраглюкозид гэдэг. Энэ бол дандаа аргаах үйлчлэгтэй бодисууд. Тийм учраас энэ ургамлыг ерөөхдөө нэг зөөлөн туулган маягаар цэвэрлэгэнд хэрэглэх боломжтой ургамал байж байгаа. Түүнээс гадна энэ ургамал флавоноид гэж бодисууд байж байгаа. Энэ флавоноид гэж нь бол фенол агуулсан нэгдлүүд. Энэ бодисууд бол ерөнхийдөө антиоксидант чанартай гэж байгаа. Тийм учраас биологи гэдэг бодистой гэж байгаа. Антиоксидант чанар гэдэг маань юу гэхээр энэ хүний биед үүсэж байгаа хорт одоо ионуудыг цэнэгтэй ионуудыг устгадаг, хоргоожүүлдэг тийм бодис байж байгаа. Ялангуяа бидний буруу хэм маяг, илүүдэл хоол, хорт бодисын нөлөөгөөр нь чөлөөт радикалуудыг үүсдэг. Энэ чөлөөт радикалуудыг л одоо зайлуулахад энэ флавоноид гэдэг бодис байгаа. Тийм учраас энэ одоо хавдар эсийг үйлчлэгтэй гэж болно. Яг л тэр энэ хавдар гэдэг маань ерөөсөө хордлогын хамгийн дээд шатны юу бол хавдар гэдэг байгаа. Тухайн ургамлыг хэрэглэхдээ одоо байгаль дээр элбэг ургадаг хэдий ч ургамал хоргоо гэж үзэж болохгүй тодорхой тунгаар хэрэглэдэг. Тухайн ургамал нь хэрэглэхдээ их бага дунд тунгаар тус бүр хэрэглэх шаардлагатай. Бага тунгаар бол хоолны шингэцийг сайжруулах, хоолны боловсролтыг одоо дэмжиж өгөх, одоод гэгдсэний өнгөц шархлааг одоо эмчлэх, амгаах ийм нөлөөтэй гэж ингэж үздэг бол дунд тунгаар харин танаглюкозид тухайн тун хэмжээнд орж ирдэг учраас аргаах үйлдэл үзүүлдэг. Харин тунгийн нэгсгээд ирэх юм бол антраглюкозидын одоо хандлагдах хэмжээ
тухайн бодис дагуулгах хэмжээ хэсэг учраас туулах нөлөө өндөр байна. За дараа нь бол энэ ургамал бол макро микро элементүүд маш ихтэй. Ялангуяа энэ кальци, захиур, магний, марганц нэг ялангуяа цайр гэж бодис байж байгаа. Цайр гэж элемент гэж байгаа. Энэ элементийг агуулдаг. Түүнээс гадна энэ ургамал бол витаминаар маш их агуулмжтай. Ялангуяа б-ийн төрлийн витаминууд бүгд байж байгаа. Бага хэмжээтэй гэсэн бүгд байж байгаа. Витамин дотроос хамгийн их агуулмжтай байгаа витамин болохоор витамин А гэж байгаа, витамин С гэж байгаа. Энэ хоёр витамин маш гонцтой. Тийм учраас витамин А ихтэй учраас энэ нүдний хараа одоо хараанд бол их сайн гэж бодож байна. Витамин С болохоор энэ эсэлдэг ангиж хурлыг явуулдаг учраас энэ бодисын солилцоонд маш чухал витамин байж байгаа. Энэ витамин С бол ерөнхийдөө хүний дархлааны системийг дэмждэг. Тийм учраас энэ ургамал өөрөө хүний дархлааг сэргээж байгаа учраас энэ ургамал бол хавдрын эсрэг үйлчлэгээтэй гэж хэлж болно. Мөн хүний бид төмөр шимэгдэхэд энэ витамин С маш хэрэгтэй байх хэрэгтэй. Тийм учраас энэ одоо бидний биеинд шимэгдэж байгаа төмөрийг шимэгдүүлэхэд витамин С заавал байх хэрэгтэй. Витамин С байхгүй бол төмөр шимэгддэг. Тийм учраас витамин С бол төмөрийг шимэгдэхэд маш олонтой учраас төмөр бол цус төлжүүлэх, цусыг тээвэрлэх, амьсгалаар орж байгаа хүчил төрөжийг тээвэрлэхэд төмөр хэрэгтэй байдаг. Тийм учраас энэ витамин С-ийн агуулмж өндөр байгаа нь бол энэ ургамлын маш өндөр ач холбогдолтой ургамал гэж байгаа. Мөн витамин микро элементээс кали гэж элемент энэ ургамал маш хэмжээтэй байж байдаг. Кали гэдэг нь ямар нэг юм бэлэр хүний биед байгаа хүчил шүлтийн тэнцвэрийг зохицуулж идэг. Мэдрэлийн импульсийг дамжуулахад ялангуяа мэдрэлийн импульсийг дамжуулахад оролцдог учраас энэ кали гэдэг элемент бол энэ ургамалд их байдаг нь энэ зүрх судасны өвчтөд уусуудад маш их хэрэгтэй. Одоо ялангуяа энэ зүрхний хэм алдалт гэх мэтэр ийм өвчтөд уусуудад маш их хэрэгтэй ургамал гэж би бодож байгаа. Химээх нь хүнээс. Ер нь гэхдээ энэ ургамал бол хамгийн гол шин чанар нь болохоор энэ ургамал бол тосоог байхгүй хүний биед шингэдэг, хүний биед онцгой хэрэгтэй байдаг эслэг гэж юм байдаг. Эслэг гэдэг нь юу гэдэг вэ гэхээр энэ гэгдсэний гөрөлцөх хөдөлгөөнөөс сайжруулж идэг. Тийм учраас хүний гэгц дотрыг л цэвэрлж байгаа. Гэгц дотрыг цэвэрлж байгаа учраас гэгцэн дотор байж байгаа янз бүрийн хорхоо шавж одоо юу гэдэг одоо янз бүрийн бохирдлуудыг гадагшлуулах л чардаа. Би цэвэрлсэний би одоо хортой бодож байгаа биеэс гаргасны үндсэн дээр хүний дархлаа сайжруулна гэж ойлгох хэрэгтэй. Сингапурын үндэсний их сургуулийн судлаачид ходоодны хорт хавдартай өвчтнүүдийг хагалгаанд оруулсны дараа гишүүнийг эмчилгээний журмаараа өгөхөд шарх нь хурдан эдгэрч байжээ. Тиймээс мэсгэслийн дараа нөхөн сэргээх үйлчилгээтэй гэж үзэж байгаа юм байна. Энэ тухайн ургамлыг хэрэглэхдээ хэд хэдэн зүйлийг зайлшгүй анхаарах хэрэгтэй байдаг. Ийм судлалын үүднээс харилцан нөлөөлөл гэж байна. Харилцан нөлөөллийн хувьд бол тухайн ургамлыг нэгдүгээрт нь ямарваа нэгэн өөр эмтэй бол хэрэгэлдэггүй. Яагаад хэрэгэлдэггүй вэ гэхээр тухайн ургамал бол яг цуг хэрэглэх эмийн бодисын үйлчлэгийг дарангуулах, сааруулах нөлөө үзүүлдэг байж болзошгүйтэй холбоотой. Хоёрдугаарт нь бол тухайн ургамлыг хэрэглэхдээ ямар өвчний үед хэрэглэхгүй вэ гэхээр зүрхний глюкозидтэй цуг хэрэглэдэггүй. Мөн дотор агуулгаж байгаа бодисын хувьд биологийн идэвхтэй бодисуулан тухайн одоо ургамлын найрлаганд агуулгаж байгаа эмтэй адил төстэй одоо бусад зүйлийг бол яг цуг хэрэглэж болохгүй. Яагаад гэвэл тухайн бодис агуулгаж байгаа хэмжээнээсээ илүү гарах юм бол одоо бас сөрөг нөлөөтэй байдаг. Энийг ингэж 3 янзын байдлаар хэрэглэхээс гадна хэрэглэхгүй байх заалтууд бас байна. Хоол уусруулах замын өвчний үед хэрэгэлдэг сайн талтай хэдийч ходоод гэгдсэнийг одоо шархлаад болон одоо бүдүүн гэгдсэний шархлаа короны өвчин гэж нэрлэдэг. Тэгээ ходоод гэгдсэний замын бөглөрт өвчин, тэгээд хавдар гих мэтлэн эсвэл зүгээр ходоод гэгдсэний зам үл мэддэг байдлаар хэвлэхээр өвдөх тодорхойгүй шалтгааны үед бас энийг сайн юм гэд бас хэрэгжилж болохгүй. Мөн хэрэгжилж болохгүй анхаарах нэг зүйл бол хүүхэд байдаг. Бага насны хүүхдэд бол хэрэглэхгүй. Энэ нь бол тодорхой судалгаа байдгүй. Ер нь бол ямар ч уламжилт ийм болон тан эмийн түүхий гэдэг бол бага насны хүүхэд тэр тусмаа 5-аас 7-наас тэрнээс доош насны хүүхдэд хэрэглэхийг зэрлэдэг юм. 3 дугаарт нь хоригддаг. 3 дугаарт нь бол няраа хүүхдтэй ихэд бол бас хэрэглэхийг
бас хоригдж байна. Яагаад гэвэл тухайн их хэрэгтэйгээд бидээ тэр биологи идэвхтэй байдлын шимт ижилтэй хэсгийг авсан ч гэсэн эхийн сүгээр дамжиж одоо нөлөөлдөг учраас хөвгүүлийг хэрэглэхгүй мөн одоо урагт яаж нөлөөлөх тодорхой шалтгаан нэг бол судлаагүй учраас жирэмсэн их мөн хэрэглэхгүй өндөр настанд бол хэрэглэхгүй ортостатик байдал үүсгэж болцшгүй гэж үздэг учраас одоо тэнцвэр алдагдах гэсэн үг шүү дээ. Тэгээд тийм учраас бас өндөр настай хүмүүст хэрэглэхгүй маа. Тодорхой ургамлын харшилтай улсуудад бас нэг хэрэглэхийг одоо хязгаарлах, эмчийн заавраар хэрэглэх ийм шаардлагатай байдаг. Гишүүнийг Монгол, Хятад, Төвдийн домч нар эмчилгээнд хэрэглэж иржээ. Хятад эмч нар гишүүнийг гайхамшигт шар үндэс гэж нэрлэдэг юм байна. Тэд гишүүнийг хоолны дурсал сайжруулах, цус хөөх, өтгөн хадалтыг эмчлэх, цус шингэлэх, хий тэгшитгэх зорилгоор хэрэгэлдэг. Ер нь бол тэр ургамлын үндсийг хэрэглэх тухайд бол уламжлалт амгаа ухааны олон жилийн туршлагаар жумц гэдэг нэрийн дор жумц 3 буюу туулгах, жумц 9, жумц 15 буюу эмэгтэйчүүдийн өвчний үед хэрэглэх, тэгээд бас хорыг тайлах, чадлыг нь одоо сайжруулж хорыг дарах, одоо яар шарахыг ангаах, бөөрийн өвчний үед бол бас аглаг дөрөв гэдэг ийм байдлаар хэрэгэлдэг юм аа. Жирийн хүмүүс ард иргэд бол хэрэглэх тодорхой шалтгаан байхгүй. Яагаад гэхээр дангаар тэрийг авч хэрэглэхгүй заавал уламжлалт амгаа ухааны жоронд бусад эмийн түүхийн идэвхтэй тухайн эмийнхээ чадлыг дээрдүүлж тухайн өвчнийхээ хувьд зохистой байдлаар жоронд оруулж хэрэглэдэг. Жор найрлагын тусгай арга байдаг. Дангаар хэрэглэх бол үр дүнгүй. Монгол отч нар гишүүнийг эмчилгээнд их өргөн хэрэглэж байсны нэгэн баримтыг энд дурдъя. Чингис хааныг тангууддаа дайтаж байх үед Монгол цэргүүдийн дотор хижиг өвчин гарч тэр өвчнийг илүүч цуцаа тэргүүтээ отч нар гишүүнээр эмчилж байсан тухай Юан улсын судар тэмдэглэн үлдээсэн байдаг юм байна. Залуу одоо ишиг хэрэглэн, ашиг навчны ишиг хэрэглэн, навчийг бол хэрэгэлдэггүй. Энэ бол байгалийн пестицид гэдэг байдлаар өөр зориулттай байгальтай хэрэгтэй. Хүн бол авч хэрэглэх шаардлагагүй ийм юм аа. Харин тэр ургамлын одоо цооргонд гэр гол ишүү байгаа. Тэрний дээр байгаа одоо цэцгэлсний дараа өрн бүрэн боловсрсан үед шимшин буюу одоо шимшин зургаага уламжлалт амгаа ухааны таанд ордог түүхийн ид болдог. Гэхдээ энийг ард түмэн дураараа юм уу одоо ийм сайн гинлээгээд авч хэрэглүүл болохгүй. Яагаад гэвэл энэ өөрөө тохирсон жор найрлагатай тохирсон хэмжээгээр эмчийн заавраар хэрэгэлдэг. Энийг одоо бас жирэмсэн хүнд хэрэгэлдэггүй гэдгийн учир нь яагаад гэвэл тухайн юм бол баг тунгаараа түрүүн би хэлсэн одоо хоолны шингэл сайжруулах, шингээл одоо дэмжих зорилгоор хэрэгэлдэг гэсэн хэдий ч тэр тухайн антрагглюкозид өндөр агуулмжтай тэр их тунгаар хэрэгэлсэн үед туулах нөлөө үзүүлдэг. Рефлексийн замаар одоо биеийн доод хэсэгт цусны судсыг өргөсгөх, цус алдуулах нөлөө бас үзүүлж болдшгүй учраас жирэмсэн үед хэрэглүүл одоо өндөр тунгаар хэрэглэх юм бол зулбах нөлөө үзүүлж магадгүй. Ийм учраас ард түмэн энгийн үед олон жилийн туршид одоо уламжилт им гэдэг бусад хэсгүүдийн биш ардын одоо эмчилгээний арга гэдгээр айрганд буюу гишүүний тэр одоо эсгэлэн сайхан амтыг агуулсан залуу одоо тэр навчны ишийг улаан өнгийн оруулахгүй навчнаас нь бол одоо 2-3 хэмжээтэй зайтай аваад чанмал хэлбэрээр бэлтгээд хэрэглэх юм бол зохистой. Сүүлийн үед бол хавдрын өвчнөд сайн гэж их тийм түгээмэл замбраагүй хэрэглэх болсон. Сая миний тэр эм судлалын өвднээс анхаарал зохистой учраас хамаагүй тунгийн хэтрүүлж хэрэглэж болохгүй. Хоёрдугаарт нь тэр чанаа буцалгаад хандлаад гэдэг юм уу доторх найрлагын юм уу тэр биологи идэвхтэй байдлын үүдлийг өөрчлөх ийм аргаасаа илүүтэй жигнээд хэрэглэх юм бол одоо бид шимжүүлэх, зөөлн туулгах,
эдийн ундааны дуршилд оруулах ийм үйлдэлтэй. Ийм учраас хавдрын өвчтнүүд одоо хэрглэж яхад зохистой байна гэдэг энэ бас үг эндээс ортой байгаа юм. Хавдрын өвчнөд хэргэлдэг гэж яриад байгаа. Энэ бол ер нь бол антрагглюкозид гэдэг зүгээр байгальд тархсан антрагенон гэдэг том нэгдлийн улбаатай фенолт нэгдэлтэй холбоотой зүйл болохоос биш тухайн ургамалд бол энэ тийм их агуулгадаад хавдрын эсийг тэгж ханы бүрхүүлийг полисахаридын бүрхүүлийг хүчтэй дарангуулах үйлдэл бол тухайн ургамалд одоо их тийм хомс юм аа. Тийм учраас байгаль дээр зөв зохистой тэгээд одоо түрүүчийн анхааруулгыг санаад ард түмэн маань энэ ургамлыг өөрсдийнхээ хүнс тижээлд зөв зориулж хэрэглэх юм бол бас их тустай юм а гэдгийг хэлэх гэсэн юм а. Европын орнууд гишүүнийг 18 дугаар зууны үеэс хоол хүнсэнд хэрэглэж эхэлжээ. Ялангуяа зөгийн бал, жимсний шүүстэй хольж ундаа болгон уудаг болсон байна. Бас бядуу хийхэд их ашигладаг. Гэхдээ навч нь хурган чихний хүчил их хэмжээгээр агуулдаг учраас хүнсэнд хэрэглэж болохгүй. Монголчууд гишүүнийг хэр жижиглээд аарцтай хольж ааруул хийдэг. Үүгээрээ шүлтэй хоол амталдаг. Мөн шин өрөмтэй хольж хэрэглэнэ. Гишүүнийг 20 минут чигнээд хоол хүнсэнд хэрэглэвэл хорт хавдрын эсрэг үйлчлэгээ нэмэгддэг юм байна. Үүнийг Шеффилд Халилимын их сургууль, Шотландын тариалангийн судалгааны хүрээлэнгийн эрдэмтэд тогтоосон юм шүү. Витамин С болохоор энэ өндөр температур даадгүй учраас өндөр температурт буцалгаад чанчгалан бол тэгээ витамин С задарчдаг. Жишээлбэл одоо бидний жимс ногойг чинь буцалгаа чанаад сироп гэдээ болгочтой шүү. Тэгэхээр тэр бол витамин С задарчдаг. Тэгэл витамин С чинь бол ахлаас сэргэлдэг гол урмал шүү. Тийм учраас болж игэл энийг буцалгаж чанахгүй шиг хэрэглүүл зүгээр одоо хатаадаг ч юм уу хатаахад бас чанар жоохон алдагдана. Гэхдээ витамин С үлдэнэ. Ялангуяа энэ хөлдөөж хэрэглүүл их ашигтай урмал да. Ерөнхийдөө ийм олон найралтай урмал учраас энэ урмалыг хайлах хэрэгтэй. Энэ урмал бол химийн хувьд бол маш өндөр агуулмжтай. Тэрийг маш болгоомжтой тийм зөв хэрэглэл манай ард түмнийг бол эрүүл мэндэд онцгой ач холбогдолтой урмал гэж би бодож байгаа. Байгаль дээрээс одоо манай ард түмэн авч хэрэглэх бол залуу одоо ургамлын залуу ишийг авч хэрэглэнэ. Ургамлын залуу ишийг авч хэрэглэхдээ ихэвчлэн бол одоо чанмал одоо варен гэж хэлдэг. Тийм байдлаар хэрэглэх нь их хамгийн одоо бас олон нийтэд танигдсан арга байж байгаа юм. Мөн одоо цагаан эдээнд багсраад хатаагаад тэгээд тэрийгэ бага ухаар хэрэглэх энэ бол хадгалах чанарыг одоо дэмждэг ийм нөлөө бас байгаа юм а. Одоо энэ өөрөө их сонио айгуу сонио юу яд юм аа. Одоо энэ үржлийн иш гарцсан байгаа одоо нээгүр хагдраад үржлээс гарцсан байна гэдэг нь одоо өөрөө өрөө өгцөн байна гэсэн. Тэрнийхэн дараа навчнуудыг аваад юм ургал навчнуудынх нь ишийг аваад тэгж хэрэглүүл илүү боломжтой. Тэгэхээр бас оройтчих гээд байдаг. Тэгээд яг нэг ид ургаж байгаа тэр юуных нь үржлийн айлзуур гарцсан байдаг байхгүй тусдаа. Тэрнийхэн доод талаар нь түүгээд авал зүгээр л дээ. Манай малчин ард түмэн унаг, тугал, хураг зэрэг төл малын баас атгад гишүүнийг идүүлж шингэлдэг. Туулгах зорилгоор адуунд 300-аас 500, хонь ямаанд 200-аас 300 грамаар бодож өгнө. Гишүүний үндсийг малын чацах тогтоох зорилгоор хэрэглэнэ. Ингэхдээ адуунд 100-аас 250, үхэрт 250-аас 400, хонь ямаанд 100 грамыг хандалж уулгана. Ид ургаж байх үед нь гишүүнийг мал нэг хийдэггүй. Харин хатсан хойно нийтдэг. Энэ ургамлыг үндсэн хоол тэжээлийн нэг болгосон амьтан бол мазаалаа юм. Тэгээ яагаад энэ амьтан одоо их ховор сонин ийм амьдралтай амьтан бэхээр ерөөсөө энэ Монголын алтай уургав бол ерөөсөө Төв Азийн хамгийн цөл нутагт хамаардаг. Маш их одоо гандуу, хурд хонцос баг ордог. Ургамлын бүрхөвчтэй маш сэрэг. Ийм одоо цөл нутагт бол энэ мах идштэй энэ том амьтан амьдрахад бол нөхцөлийн хувьд бол үнэхээр хүнд. Тэгээд гэвч одоо энэ баавга бол одоо өнөө хүртэл одоо Монголын говьд амьдарсаар яваад ирсэн. Тэгээд энд одоо амьтан маань яагаад одоо энэ говь цөлтөд юу идэж амьддаг юм гэдэг бол хүмүүст одоо бас сонирхолтой. Тэгээд энэ цөл нутгаас одоо энэ ямар зүйлээр одоо энэ хоолддог юм. Хоол ижилийн хэрэгцээгээ яаж хангадаг юм.
Энэ ялангуяа одоо том амьтад барьж иддэг юм уу гэдэг одоо хүмүүс маш их сонирхдаг л доо. Гэтэл энэ судалгааны одоо сүүлийн үед хийсэн Мазалайн эдгэрчтэй жилийн судалгаагаар бол ер нь нийтдээ нэг 33 зүйлийн ургамал 18 зүйлийн амьтны гаралтай хоол ижилээр хоолддог юм байна гэдгийг бол ерөнхийдөө тогтоосон байгаа. Тэгээ энэ дотроос бол одоо Мазалайд одоо хамгийн их одоо иддэг хамгийн дуртай хоол ижил нь одоо бажуун гэж ургамал байсан. Энэ бол одоо нийтдээ тэр нийт идэж ижээлийнх нь одоо 40% хүртэл энэ бажуун оролцсон байсан. Тэгээ энэ бажуун гэдэг нь ямар ургамал юм гэхээр зэрэг говийн тэр уус говь толгодын одоо уус говийн уус тэр толгодын одоо ингэр билээ судаг кова хайрга сайртай энэ газруудаар бол ургадаг юм олон настай ургамал. Тэгээд энэ ургамал бол газрын одоо нэлээд гүнд үндэслэг одоо иштэй үндэстэй ийм ургамал байгаа. Тэгээ энийг үндэсийг энэ газар малтаж тэр үндэслэг ишийн ухаж иддэг ийм одоо иддэг. Тэгэхээр одоо энэ ургамал бол ер нь бол бас тэр болгон бас тэр газруудад бас ургаад байхгүй зарим жил бас огт ургадаггүй байх ийм тохиолдол бас ажиглагддаг л да. Тэгээ яагаад тэгэхээр зэрэг одоо заримдаа тэр говьд бас хурд хундас орохгүй өнжих ийм тохиолдол бас байна. Тийм үед бол нөгөө Мазалайн тэр иддэг бажуун бол одоо цэцгэлж үр жимсээ өгөхгүй ургадаггүй гэсэн үг. Тийм учраас бол одоо Мазалай тэр бажуун байгаа газруудыг олж ухаж идэх тийм боломжгүй болчдөг. Тийм учраас бол Мазалай хоол ижилийн дутагталд орж маш их одоо газар тэр бажууна хайгаад ялангуяа одоо 100 намрын уйлралд тэр бажууна хайгаад их явдаг. Тэгээд энэ одоо тэнвчилж явснаар бол одоо их турж ицсэн. Тэгээд нөгөө намар ичэнд орохдоо хангалттай тарга твэрэг авч чаддгүй. Ийм одоо нөхцөл байдал үүсдэг. Тэгэхээр ер нь бол энэ бажуун бол бас тийм шимт хижилтэй одоо ургамал бас биш тэжээлэг чанартай ургамал бас биш юм л да. Энэ бол яг уураг одоо тослог одоо багтай. Тэгээ голдуу одоо эслэг одоо тэр нүүрс ус голсон ийм ургамал. Хамгийн гол нь бол энэ газрын гүнд байгаа тэр бажууны үндэслэг иш бол бас одоо нэг бажуун гэд малтахад бол нэг 30-аас 70 грамм орчим тийм үндэслэг иш гарч ирнэ. Тэгээ тэрийгээр нь одоо тэр Мазалай хоолдог. Тэгээ бусдад ургамлуудтай ингээ харьцуулахаар бол нэг харьцангуй бас тижээлэг чанар одоо тэр хэмжээний хувьд бол харьцангуй их учраас тийм ээ нөгөө өвс зүгээр одоо өвслөг ургамал эдснээс тэр ургамлын одоо тэр үндэслэг иш үндсээр хоолно гэдэг бол харьцангуй бас тэр хоол ижилийнх нь хэрэгцээнд бас жоохон дөхөн болж өгдөг. Тийм учраас бол Мазалай бол намрын уйлралд, зуны уйлралд за заримдаа бол хавар бас ичнээс гарсныхаа дараа хуучин нөгөө бажууныхаа хүчсэн газруудаар бас ингэж малтаж бажууны үндэс иш эдгээр нь одоо хоолсон ийм зүйлүүд бас ажиглагддаг. Тэгэхээр зэрэг ер нь бол одоо тий түүнээс гадна бол одоо тэр яг харамгийн жимсээр соолно доо намрын уйлралд харамгийн жимс бол одоо 7 сарын сүүлээс 8 дугаар сард одоо жимсээ өгч эхэлдэг. Тэгээ энэ үед бол яг дагнаад энэ харамгийн жимсээр олдог. Тэгээд бусд одоо энэ гол хоол тэжээлүүд нь одоо ховор үед бол ялангуяа бусд одоо ургамлуудаар аль одоо тохиолдсон. Ялангуяа тэр хулс сухай тэг шармод тэгээ зээргэн гэдэг төрлөрийн ус ургамлын одоо навчин айлзур нахиагаар голдуу хооллон. Тэгээд хаяа тааралцсан үедээ бол яг амтны гаралтай хоол ижил ялангуяа одоо зарцаа голоо тэгэл одоо гүрвэл тэгэл одоо бусд одоо мэрэгч амттаар бас хооллон.
Гэхдээ бол одоо хамгийн гол одоо мазалаа өөрийнх нь одоо сонгож иддэг дуртай одоо энэ хоол хичээлэнд чухал үүрэгтэй ургамал бол яхаа аргагүй одоо гажуун гэдэг ургамал. Сэрүүн уур амьсгалтай газарт энэ ургамал ургадаг. Харин Монголд бол хинти, хангай, Монгол дагуур, хянган, говалтан улс, тэдгээрийн хоорондын хээр, уулын хижлүүр ташлан, хад чулуутай энгэр, тарвганы дош, айлын бууц, гууж алга, голын татам сайр, эргийн чиглэг нуг, сөөгөн ширэнгэн дунд ургана. Ер нь бол гайгүй элбгэлээ дээ. Гэхдээ бас энэ сүүлийн үед энэ юуны тэрэд бол бас харагдах юм болчихлоо лээ. Хотын урд талаар ч юм уу тийм хүн их хэлбэртэй. Тэгээ хүмүүсийн нэг бас зохисгүй хэрэглээтэй болж таараад. Одоо байгалийн ургамлыг хамгаалахтай тал дээр их юм бол одоо бодлого хуулийн эрхцэн орчин бол хангалттай байна л да. Одоо би түрүүсэн байгалийн ургамлын тухай хууль байна. Тэгээ биологи олон байдлыг хамгаалах үндэсний хөтөлбөр гээл те. Одоо тэгээ төрөөс экологийн талаар баримтлах бодлого гээл улсын хурлын доктороо баталсан. Бодлогын баримтчгууд бол яг хамгааллын тал дээр хангалттай байгаа. Яг одоо иргэний зүгээс энэ байгалийн ургамлыг хамгаалах тал дээр тодорхой арга хэмжээ авахгүй байна гэж харагдж байгаа нэгүүд бид нар нөгөө хуулийнхаа ард иргэдтэй сурталчлах, таниулах те. Одоо байгалийн ургамлын хуулиар ийм хийж болохгүй шүү, ийм хийж болно шүү. Нэг мэдгүй тийм юмнууд бол бас тийм одоо хангалттай хийж чадахгүй байгаа учраас бас энэ тийм харагдаад байгаа. Тэрнээс бол хамгаалах одоо бодлого хууль эрхцэн орчин бол хангалттай байна. Дүү зэрэглэхдээ одоо нэг дараас одоо энд л гэхэд одоо 4 5 6 7 навч гарцсан байна. Энэчнээс идэ талын аваад юм ингээд хэрэглэх юм бол үлдсэн 3 нь одоо нөгөө амьдралынхаа цаашаа явах нөгөө фотосинтез үйл ажиллагаа юм нөгөө ургамал өсөх тийм боломжийг бий болгоод энэ ургамлчин цааш нь ингээд өөрөө ингээд үржлийн найлзураа ургуулад ингээд ургах боломжтой учраас түүхтэй бас анхаарах хэрэгтэй. Нэг ургамлыг тэрчгээр нь авах биш. Эний чинь ингээд 3-ыг аваад 3-ыг орхичих юм бол нөгөө 3 цаашаа үржих боломжтой. Нөгөө 3-аар нь чи өөрөө хоол үнсэндээ юм ингээд бодгол болгоноос 3-ыг авах юм бол энд одоо хичнээн бодгол байна. Тэгэхээр маш боломжтой энэ чинь хүн өөрөө л нөгөө зөв зохистой л хэрэглэх нь зөв анхаарах зүйл болчиход байгаа байхгүй. Бусдаар ургамал чинь өөрөө ургадаг зүйл учраас нөгөө байгалийн одоо тийм алтмалтыг бодвол зөв зохистой ирүүл чинь нөхөн сэргэх боломжтой зүйл. Энэ шидэт ургамлын эд шидийг европчууд бүр хожим мэджээ. Тэдэнд Марко Поло хэлсэн байдаг. Марко Поло 13 дугаар зуунд Хувлаа хааны дэргэд 17 жил шадралхдаа гишүүний анагаагч чадвар эмчилгээнд хэрхэн хэрэглэх аргыг мэдэж авсан байна. Үүгээрч зогсохгүй Марко Поло гишүүний үрийг нутаг руугаа авч явжээ. Үүнийг нь Оросын судлаач Пржевальский баталсан байдаг. Одоо тэд гишүүнийг төмс лувын шиг л тарж ургуулад дэлгүүр зардаг. Бидэнд ч ийм боломж байгаа. Гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид сүүлийн үед гишүүнийг бүтээгдэхүүндээ ялангуяа сүрчгэнд ихээр ашиглаж байна. Гишүүнээс ханхалдаг өвөрмөц үнэрийг үйлдвэрийн аргаар боловсруулан үндсэн үнэрээс нь хэд дахин тансаг өвөрмөц үнэр гарган авч болж байгаа юм. Байгалийн ургамлын тухай хуулийн одоо өвчин төгөлд мөрөгдөж байгаа байгалийн ургамлын тухай хуулийн гол зорилго бол байгалийн ургамлыг хамгаалах, зохистой ашиглах, нөхөн сэргээх гэсэн ийм 3 асуудлыг зохицуулаа гэсэн байсан. Шинжилсэн найруулга дээр бас мөн адилхан байгалийн ургамлыг хамгаалах, нөхөн зохистой ашиглах, нөхөн сэргээх гэсэн одоо ийм үндсэн зорилго одоо энэ хуулийн үндсэн зорилго юм а гэсэн байгаа. Тэгээ хамгийн нэгдүгээрт бол бид нар хамгаалах тал дээр бол бас нэлээд гол үндсэн концепцүүдийг оруулж өгсөн. Нэгдүгээрт хамгаал ямар концепцийг оруулж өгсөн гэвэл одоо манай Монгол улс ч өөрөө одоо газар зүй маш өвөрмөц тогтцтой 1500 гаруй квадрат километр өргөн удам нутагтай. Яг энэ одоо өргөн удам нутагтай холбоотойгоор ургамлын 6 бүс бүлсүр 16 тойрогтой маш олон зүйлээ одоо ургамалтай байдаг. Тийм учраас бид нар аймаг нийслэлийн засаг дарга болгон өөрийнхөө орон нутгийн онцлог тохирсон байгалийн ургамлыг хамгаалах, зохистой ашиглах одоо хөтөлбөр, дэд хөтөлбөр боловсруулж түүнийгөө мөрдөж ажиллах гэсэн нэг ийм зүйл заалтыг шинээр оруулж өгсөн байгаа. Нөгөөдөгөө байгалийн ургамлыг хамгаалах маш том заалт нь гэх юм бол одоо манай Монгол улс одоо манай судлаачдын одоо дуу нэгтэй баталж байгаа нэг юм бол манай Монгол орн хэдийгээр одоо маш одоо Эмийн болоод ашигт ургамал ихтэй ч гэсэн байглаас үйлдвэрлэлийн зориултаар түүжүүлэх нөөц байхгүй маа гэдэг бол манай судлаач тогтоочод байгаа. Тийм учраас бид нар байгалийн ургамлын тухайлын шинжилсэн найруулгад төслөөрөө байглаас ургамал түүжүүлэлтийг бол ер нь багасгаад үүний оронд бол эргэн аж ахуйн гэж байгууллага та тармилжуулаа. Хэрвээ та тармилжуулсан тохиолдолд энийг бол та одоо үйлдвэрлэлийн зориултаар нөө гадаад улсад гарах хойно ямар ч зориулаар ашиглах боломжтой гэсэн одоо тэр концепц нээж өгч байгаа.
Гадаадынхнаас дутах юу ахав? Та ч бас гишүүнийг хашаандаа хүлэмжиндээ тарих боломжтой. Та гишүүнх тарихаар шийдсэн бол хашааныхаа хогийн ургамлуудыг устгаарай. Учир нь гишүүн хогийн ургамлалтаа бохир орчинд ургадаггүй. Үүнээс гадна нарны гэрэл байнга тусах, үржил шинтэй хөрсөнд гишүүн ургадаг.